Ердөө ганц минут сонсоод үзээрэй. Дэлхийн хамгийн хэцүү топ 10 спорт. Та ямар спортыг хамгийн хэцүү гэж боддог вэ? Америкийн ESPN-ээс дэлхийн хамгийн хэцүү топ 10 спортыг жагсааж дугаарласан байдаг бөгөөд уг жагсаалтын 10 дугаарт хөл бөмбөг ордог аж. Харин 9 дугаарт бейсбол ордог бол 8 дугаарт гимнастик, 7 дугаарт теннис, 6 дугаарт тулааны урлаг ордог бол 5 дугаарт бөхийн барилдаан, 4 дугаарт сагсан бөмбөг, 3 дугаарт Америк хөл бөмбөг, 2 дугаарт хоккей, тэгээд 1 дугаарт бокс ордог аж. Харин таны дуртай спорт юу вэ?